Hi guys, Салин байна. Өнөөдөр бол зүгээр янзын миний style аар хувцас өмсөж үзье гэж бодлоо. Зүгээр л янзын style, okay? Let's go. Ийм stocking өмсөж байгаа. Ийм, тэгээ энийг өмсөнгөө нэмээд Zara-гийн хөөрхөн жижигхэн mini skirt. Хөөрхөн биш үү, guys? Амар point байгаа сте, тий. Энэ дээр гоё төвл өмсөн. Энэ Zara-гийн mini skirt бол belt тэй хамт авсан. Өнөөдөр бол belt ийг зөөхгүй ингэж өмсөж үзсэн. Энэ бол Moda гэдэг брэндний майка. Өмнө жил зун явхад манай анаа надад бэлгэр өгсөн. Өмсөд харуулъя. Тараа. Тийм, амар хөөрхөн ингэж биеийг амар гоё барьж өгдөг. Ийм. Тэр өнөөдрийн point бол зүгээр шийс рүү юм шиг юм, тий. Хөөрхөн биш үү, guys? Янз байгаас тий. Энийг өмс хаашаа явна? Дараа. Уруулын будгаа хийдэг хэрэг хөөрхөн биш ээ нөө. Ервэхэч юм шиг, Ливон юм шиг хөөрхөн байгаас тий. Risky брэнд чи Jimmy-тэй хамт collab хийсэн. Тийм, шинэ хоёр lips гараад би энэ нэгийг ингээд. Ямар вэ? Ервэхэ шиг ийм хөөрхөн keyring чи миний энэ хувцас нартай амар хөөрхөн зогч байгаас тий. 솔직히 예쁘잖아. Энэ бол Etude Osome брэндний жакет. Mustang жакет байна. Арлын ч амар хөөрхөн. Тараа. Хажуу тал нь ийм, урд тал нь ийм. Ийм zipper нүүд нь point. Size нь бол free size. Энэ zipper нь ийм two way. Хаагуул ийм style д. Хөөрхөн бас, guys. Thank you, guys.